Өнөөдөр бол нөгөө манай Баялаг тэвч дэмжих холбооны удирдах зөвлөл бага хурлын гишүүд бага хурлаа хийж байна. Бага хурлаар бол нэлээдгүй олон асуудлуудын талаар ярилцж байна. Энэхүү COVID-19 цар тахлын үед энэ баялаг бүтээгчид, үндэсний үйлдвэрлэгчид, бизнес эрхлэгчид хэрхэн одоо хүнд хэцүү цаг үеийг туулж одоо өнгөрж байгаа ярилцж байна. Энэ төрөөс одоо нэгдсэн бодлого, арга хэмжээгээр энэ бизнес эрхлэгчдэд анхаарахгүй болвол, бизнес эрхлэгчдийнхээ үйл ажиллагааг дэмжиж өгөхгүй болвол, нэгдсэн зөв бодлого төлөвлөлт гаргахгүй болвол өнөөдрийн одоо төр засаг цаашдаа бол маш одоо амьдралд ултаа суурьтай бодит ажиллаж баялаг бүтээгчдээ дэмжиж эдний маань одоо хийх гээд байгаа импортыг орлох гээд байгаа. За, ер нь бол эх орондоо хийж бүтээх гээд байгаа энэ санал санаачилгыг нь бол төгс утгаар нь дэмжиж ажиллах нь чухал юм болов уу гэж одоо энд ирээд хэлэлцэж ярилцаа байж байна даа.